сайн байцгаана уу анч маань. Та бүхэнд өнөөдөр амгалан айлтгая. Тэгвэл өнөөдөр удаан бодсон л доо. Эцэг би өнөөдөр ямар зүйлээр подкаст хийх вэ гээд маш их хүмүүстэй залбирах үед дандаа сүмж болгонд болсон асуудлууд, тухайн хүмүүсийн асуудал, завхаарал, хэрүүл, за ингээл лам бөгөөд явсан гэх мэт л итгэж хүн бижээ шингэсэн гэсэн олон асуудлуудтай би нүрт тулсан. Бүхэн чи яанаа л гэж бодмор байсан. Тэг хийзм нэ. Би ямар подкаст хийх юм бэ? Та ямар үгийг дамжуулмаар байна гэж би түрээс асуусан. Тэгэд миний хайрын тухай л гэж хэлсэн. Тэгээ би та бүхэнд хайрын тухай уншиж өгье гэж бодлоо. 1-р Иохан 4. Бид бол Бурхныг мэддэг хүн биднийг сонсдог. Бурхныг биш хүн биднийг сонсдоггүй. Үгээр бид үнний сүнс ба мэхлийн сүнсийг мэднэ. Хайртууд минь, бие бинэ, бие бие хайрлцгаая. Учир нь хайр бол Бурхнаас ирдэг. Хайрладаг хүн бол бүр Бурхнаас төрсэн бөгөөд Бурхныг мэддэг юм. Хайрладаг нэгэн Бурхныг мэддэггүй. Учир нь Бурхан бол хайр билээ. Бурхан өөрийнхөө цорьын ганц хүүг ертөнцид илгээсэн. Түгээр дамжуулан биднийг амь байлгахын тулд юм. Үгээр Бурхны хайр бидэнд илэрхийлэгдсэн юм. Бид Бурхныг хайрлсан бус, харин тэр биднийг хайрлж, бидний нүглийн төлөө хүүг эвдрүүлэл болгон илгээсэн билээ. Үүнд нь хайр байгаа юм. Хайртууд нь хэрэв Бурхан биднийг их хүн хайрлсан бол бид ч бие биенээ хайрлах ёстой. Хинч хизээч Бурхныг хараагүй. Хэрэв бид бие биеэ хайрлавал Бурхан бидний дотор байж, түүний хайр бидний дотор бүрэн төгс болно. Тэр өөрийнхөө сүнсийг бидэнд өгсөн учраас бид түүний дотор, тэр бидний дотор бууг би дүүгээр мэднэ гэж. Тэг ялангуяа үнэхээр хэцүү хэрэгүүдийг зөвлөгөөх хэрэг гардаг л та надад. Арайчтай гэмэрч гсэн хэрэгүүд болдог. Тэгээ Бурхны надад өгсөн тэр хайраар, нэгүслэр дамжуулан энэ бүх зүйлийг хийх боломжтой болдог. Шашин нэгүсэл хоёр бол тэс өөр зүйл. Ялангуяа бид хуулийн дор амьдарч байсан, хуулиас нэгүсэл рүү шилжсэн. Пробентник бити бүлэн бэ? Нэг бол халуун, нэг бол хүүтэн бэ гэж хэлсэн. Хүүтэн бэ гэдэг чинь амар өшөө. Хүүтэн бэ гэдэг чинь хуулийг дагаж мөрдөд амьдраа гэсэн үг. Үнэхээр хуулийг дагаж мөрдөж амьдрах юм бол энэ хуулийг биелүүлж чадахгүйгээ мэдээд өөр арга байна уу? Бурхан минь туслаач гэж бурхан дээр ирэх болно. Үнэхээр гал алгуун байна гэж үнэхээр хайрын дотор байна гэсэн үг. Сүнсэн дотор алхна гэсэн үг. Тийм биш байх юм бол бүлээн гэж халуун хүүтэн хоёрын дундуур хайр нэг үсэл биш. Тэгсэн мөртлөө шашин буюу хуйл ингэсто тэгсто гэж дагсан мөрдсөн хүмүүсийг айлгасан, ичээсэн, сүртүүлсэн үйлсээр аврагдах гэж хичээсэн гэсэн үг. Мэдээж их нэг үсэл ярих юм бол итгэлгүй ч юм уу зүгээр амангаагаа твтж байгаа юм шиг болно гэж хэлдэг хүмүүс байдаг л та. Их итгэл яриад нэг үсэл ярихгүй байх юм бол даахан хөдөлмөрч ардаас нь гүйсэн хөөсөн тэмэл хүмүүс болж өрнө. Гэтэ эзний хайрыг олох явдал маш чухал. Би үний хайрлах явдал. Би гэмт хэрхээсэн, хүн алсан, хүнтэй явалтсан, хүн хчирхэлсэн гэдэг олон хүмүүстэй ажиллах шаардлага гардаг. Тэс гадна маш хатуу хүмүүстэй хүртэл ажилладаг. Намаага хүртэл хатгаад байдаг, шүүгэд байдаг хүмүүстэй хүртэл ажиллах шаардлага хүртэл болдог. Юу ч биш миний урдаас хараад чи бол мангас гэж хэлжсэн үнийг хүртэл санаж байна. Би чамаа харж чадахгүй байна, чи яг мангаж гадж байна гэж хэлжсэн юм байсан. Тэгээд би явуулаад би мангасаас илүү мангасантаас айдаг байхгүй яхаа. Би таныг залбирч өгөх хэрэгтэй. Би танд Иесус ярих гэсэн юм аа. Иесусийн тухай хэлэх гэсэн юм. Бурхан танд үнэхээр хайртай шүү гэх шаардлага гардаг. Энэ бүхний хүний хүч хэрхийг ямарч боломж байхгүй. Үнэхээр эзний хүсэн хайраар л энэ бүгдийг дамжуулдаг. Тэр та бүхний чсэн хайрын тухай шүлтүүдийг өдөр болгон уншиж бүхний хайрын ямар гүн гүнзгий мэдээсэй гэж чин сэтгэлээсээ хүссэн.
Тэгээд ямар ч хайрлах боломжгүй байхад тэр хүмүүсийг хайрлан гэдэг бол махан биеийн хувьд бол ямар ч боломжгүй зүйл. Харин Бурхан тэр хүмүүсийн төлөө гэхгүй бидний ч гэсэн гүмнүүдийн төлөө хүүхдээ өгсөн. Энэ л хайр байгаа юм. Гэт Иесус хиний төлөө өгсөн блэ гэж сайн бодороо. Гүмнүүдтэй хүний ардаас өгсөн шүү. Бусдыг шүүхэй болох хэрэгтэй. Тэгээд Бурханы хайр танд дүүрэн байх болтугай.